За өчигдөр Египтийн Хургада амралт аялал жуулчлалын цогцлбор хотын эргэс холгүй Оросын холбооны улсын иргэн оо Египт улсад амьдарч исэн иргэн авраг загасны дайралтад өртсөний улмаас бол харамсалтайгаар амьсаа алдсан байна. За энэ талаар Египтийн аялал жуулчлалын яамнаас өчигдөр аль бисоор мэдээлсэн. За бар авраг загас гэдэг юм цоохор ийм төрлийн авраг загасны дайралтад бол өртсөн байна. За энэ бол Египтийн Шарм эш-Шейх Хургада гэдэг энэ хотууд бол Орос, Европын жуулчдын хамгийн их олноор орчдог аялал жуулчлалын оо ийм гол цэгүүдийн нэг. За сүүлийн жилүүдэд бол энэ авраг загасны дайралт өртөж амиа алдсан тохиолдол хэд хэд удаа гарч ирсэн. Жишээ нь 2010-14 онд нэг хүн, тус бүр нэг хүн. За өнгөрсөн 22 онд Австрийн Урминий иргэд голын энэ тэнгисийн иргэний дагуу усанд байжгаад авраг загасны дайралтад өрчөж амьнасаа алдсан байдаг. За тэгвэл өчигдөр Оросын холбооны улсын иргэн, за Оросын засгийн газрын хэлснээр бол 1999 онд төрсэн эрэгтэй хүн бар авраг загасны дайралтад өртсөний улмаас энхүү амьнасаа алдсан байна. За ингээд эрэх нэм гарэг хүртэл энэ Хургада иргэний дагуу 74 км-ийн зурус газарт усанд чумбах, усанд сэлэх, за усан спортын ямар нэгэн үйл ажиллагаа явуулахыг аль бисоор зогсоогод байна.